болон гэрээ. Тэгэхээр үндсэн хууль бол одоо маш хариуцлагатай хандах ёстой юм зүйл. Үндсэн хууль бол эрх мэдлийн дээд хязгаар учраас бол энийг бид нэр хөдөлгөн гэдэг бол эрх мэдлийн хуваарлтыг өөрчилдөг. А мөн ярьдагшгүй төр ард түмний одоо гэрээ юм а гэж. Тийм учраас төрийнч, улс орныч, иргэдийнч хувь зээний асуудал байдаг юм а. Тэгэхээр би бол нэг одоо энэ үндсэн хуулийг бол нэг ойр ойрхон өөрчлөлтийг нэг сайн дэмждэг. Өнөөдөр бол би зүгээр санал хэлнэ. Асуух зүйл бол алга. Өмнө байр суурийг илэрхийлж ирсэн. Нэгдүгээрт бол би тэр одоо тогтолцоо тэр нөгөө профессионал тогтолцоо гэдэг бол одоо дэмждэггүй. Намын жагсаалтын ард түмэн сонгохыг бол одоо би дэмждэггүй. Хоёр дугаарт бол ер нь бол энэ одоо сонгуулийн тогтолцоо өөрчлөхөөс гадна тоо нэмж байгаа асуудал бол бас одоо иргэд хэр хүлээж авч байна гэдэгт би эргэлзээд байгаа юм. Иргэд бол энийг одоо бас дэмжихгүй байгаа учраас. За намын жагсаалтын ард 12 онд бид нар сонгуул явуулсан. За иргэд юу гэж хэлсэн гэхээр хаалгаар өшгөлдөд гарч чаар тооноор оруулаад ирж байна гэж. Одоо бол манайхын юу гэж яриад байгаа вэ гэхээр санал гээгдэж байна гэж. Уу эн чиг сони юм байгаа байхгүй юу? Одоо жишээлбэл ингээд энэ олон ургалч үйлчилгээ зах зээлийн тогтолцоонд ч юм бол 100% санал авдаг гишүүн гэж нэг ч гарч ирээгүй, цаашдад нэг ч гарч ирэхгүй. Тэгэхээр нөгөө гишүүн болоогүй нөгөө санал өгөөгүй хүн гишүүн болчихор чинь нөгөө олонхын гишүүн болгосон хэлээ санал өгсөн олонх чинь дургуутсан шүү дээ. Би одоо бид энийг санал гишүүн болгоогүй байхад нэг хитгэн хүний санал авчиад энэ одоо гишүүн болоо явж гин гэж энэ одоо тэгээ зүв үү? Тэр нэг одоо санал гээхгүй нэ гэдэг чинь. Тэгээд ийм нэг асуудал. Тэгээд ер нь намын жагсаалтын ард болвол заахтай тэгэл одоо янз бүрээр тайлбарж болно. Гэхдээ л нөгөө янз бүрийн юмд толгддог ард түмний ихтгэл алдсан холгууд болвол ороод ирнэ. Ороод ирнэ. Тэгэхээр энэ тогтолцоогоор бол жишээлбэл намын нэр ард хүн байна гэж байгаа. Хүнэд дугуйсан ч намын хувьд тооцогдно гэж байгаа байхгүй юу? Өөрөөр хэлэх юм бол одоо нэг нэлээ хоохон жагсчихсан нэр хүндтэй нөхрийг ингээд ард түмэн сонгогч нар дугуйлаад байлаа гэхэд намын ихэнх жагсцсан нөгөө муу нэртэй нөхөр гишүүн болчихж байгаа байхгүй юу? Энд чи одоо байж болохгүй зүйл шүү дээ. Энэ асуудлыг бид нэх одоо анхаарахгүй бол болохгүй нэ гэж. За мөн намууд төлөвшнө гэдэг. Гэхдээ тэр муу улсууд намын жагсаалтын ардууд нуудаад тахаар чи яаж нам төлөвшөх юм бэ? Ард түмэн ихтгэл алдсан улсууд тэнд чин орчоод тахаар яаж ард түмэн итгэх юм бэ тэр намд? Ялангуяа одоо ингээд энэ 24 оны сонгуулийн дараа нөгөө ард түмний дургу хитэн гар энд сууж их юм бол би одоо энэ дэлбэрчих гэдэг ард түмэн юу болохыг бол хэлж мэдэхгүй байна. Ийм л зүйл. Намч доройтон төрж доройтон. Тийм учраас энэ дээр бол анхааралтай хандараа гэдгийг би одоо бас бодод байгаа юм. За тоон дээр бол одоо мэдээж ард түмэн одоо яаж хандахыг бол бид хэлж мэдэхгүй байна. Би бол дургу байгаа гэж бодож байна. Тэгээ энэ гишүүдийн тоо нэмэх асуудлыг бол иргэдээсээ сайн асуугаарай гэж. Тэгээ энэ намын жагсаалтын ард одоо сонгоцохоор улс орноо боддгоо сууд гарч ирнэ гэдэг. 12 он тэнгис сонгосон байхгүй юу? Тэр 28 хүн одоо улс орноо бодоод л тэгэл одоо хөвгжил яриад ийм гээгүүлсэн юм огт байгаад байхгүй юу? Тэгэхээр энэ профессионал тогтолцоо гэдэг чинь 12 онд туршигтад үүсчихсэн. Тэр нам бэгцсэн байхгүй, улс орон хөгдсөн байхгүй, я бах байдгаар харин ч бүр ард түмний дургу өргөсөн 20 хэдэн хүн болсон байхгүй юу? Тийм учраас 16 онд цэцэр эний чинь хүчнэг болгосон юм аа. Тэгэхээр иргэдээсээ сайн асуу. За өнөөдөр бол би одоо надад иргэдээсээ асуугаагүй ээж, иргэд энийг дэмжиж байгааг мэдэхгүй ээж, би одоо тэдний өмнө санал илэрхийлэх бол хувьдаа ямар ч боломжгүй. Тэгээ энэ бол үндсэн хууль. Тийм учраас бид нар бол одоо маш анхааралтай хандахгүй бол
болохгүй байна гэж. За үндэсний айлгүй байдалд одоо гишүүдийн тоо нэмэхээр сайжирна гэдэг юм аа. Уу яг би бол харин эсрэгээрээ энэ профессионал тогтолцоог аюултай гэж үзэж байгаа юм. Яагаад гэвэл профессионал тогтолцоотой улс орнуудад одоо яг гадны улс орнуудын бодлогыг дэмжсэн гэдэг юм үндэсний одоо бодлоготой аль эсвэл шашны урсгалыг дэмжсэн ийм намууд бол бий болдог. Энэ профессионал тогтолцоо орж ирснээр 2014 онд бид нар Норвегид ажилласан, Норвегид айлчилсан Норвегийн парламентын дэд дарга нь Пакистан хүн биш. Ягдгүй л лалын намын нөгөө лалын цагаачтан дэмжсэн. Тэгэхээр бид нар энэ үндсэн хуулийг яаж бодох ёстойг бол юу ч болж болно. Юу ч болж болно гэж. Жишээлбэл манад одоо жишээлбэл урд төршиж байдığım юм уу, хой төршиж байдığım юм уу, томоохон хөдөлгөн гараад сая сая дөрөвсөд ирж болно. Ирж болно. Хэдэн жилч манад амьдарч болно. Айгүй бол эргэнч болчих мэднэ. А гэтэл бид бол пропорционал сонгуулийн тогтолцоотой байх юм бол яг энэ Норвег шиг балрах байхгүй юу? Хамгийн аюултай юм бол энэ пропорционал тогтолцоонд бол юм байдаг юм а гэж. Тэгээ засгийн газар докторгүй болдог. Яг гэвэл нэг олон намууд ороод ирдэг. За тэгэл нэг учир нь олдохгүй бол юм 12 он тийм байсан шүү дээ. Олох гэж байхгүй. Тэгэл одоо нөгөө хоёр намтайгаа ээлжиж олон болсон нам нь солиод тогтургүй. Хамгийн их одоо улс орн хямарсан, өрөнд орсон ийм жилүүд бол тэр үед байсан юм аа. Тэр энд бол одоо нэгдүгээр улсын хурлын гишүүд тангараа өргсөн бидний хувьд бол бас энэ ард түмний сонгох эрхийг энэ чинь нөгөө нам сонгох эрхээс ой хүнээ сонгох эрхийг солих гэдэг шүү дээ. Тэгэхээр тангар өргсөн гишүүн бидний хувьд бол энийг ард иргэдтэйгээ сая ярьж шийдэхгүй бол энэ болохгүй. Би тангар өргсөн шүү. Та нарын төлөө үнэн цэцгэн улсын орныхоо төлөө үнэн цэцгэн гэж ингэ тангар өргсөн бол. Тийм учраас энийг бол ард түмнтэйгээ маш сайн зөвшөлцөөрөө. Ер нь бол хилцүүлэг гэж байдаг юм аа үндсэн үйл. Ард түмний санал асуулга явуулна гэж байдаг. Гэхдээ одоо адаглаа тэр Facebook сайтаар гэжсэн дор бол очиж одоо уулзаад хилцээд ингэж ирсэн дээр баг. Яг гэвэл бид тэднийг төлөөлж байгаа мөртлөө хоёр нүур гаргаж болохгүй. Сонголоор очихоор одоо ёстой таарын төлөө бүхэн хатан зүцгэн гэж сандыг авчаад гишүүн болсныхаа дараа сонгох эрхийн таарын их ашгийн төлөө гэж хэлж авж байгаа шүү. Бас тэр их юм уухай. Ард түмнийхээ их ашгийн төлөө гэж ингэж хэлэх гээд байгаа байхгүй юу? Энэ бол эвгүй зүйл. Тийм учраас одоо иргэдээсээ энийг сайн асуух нь чухал юм аа гэж ингэж бодож байгаа юм. Тийм учраас өвн болж байгаа бол гişүүд асуулт төшөндөө саналуд байна. За.